зүүнгаар тийш эргэх гэж байна. Эргэлтээс наан хитэн фит зайнд эргэх төхөө өгч эхлэх ёстой бай. 1 50 2 75 3 100 100 Дорох чигсалтанд талинд үл харагдах хэсгийн тухай аль нь зөв байна вэ? 1 2 талдаа талтай байхад бүгдийг харжуулна. 2 Том аврын ачааны автомашинд үл харагдах хэсэг суудлын автомашинаас өргөн том байдаг. 3 Дотор талинд үл харагдах хэсгийг шалгаж болно. Том аврын ачааны автомашинд үл харагдах хэсэг суудлын автомашинаас өргөн том байдаг. Зөксөлт зөксөж байгаа машиныг шүргэж, жижиг ослт гаргаад, эзэн нолдохгүй бол та яах ёстой вэ? 1. Машин дээр нь бичиг үлдээнэ. 2. Хүлээлгүйгээр замын цагдаа болон хурдны замын эргүүлд ослын талаар мэдэгдэнэ. 3. Дээрх хоёр хоёлаа зөв. Хурдны хязгаарыг өөрөөр загаагүй бол орон сууцны хороололт 1. Цагт 20 майл хурдтай явна. 3-т цагт 25 майл хурдтай явна. 3-т цагт 30 майл хурдтай явна. Цагт 25 майл хурдтай явна. Ямар тохиолдолд уулзар дотор замын хөдөлгөөн хааж зогсож болох вэ? 1-т ногоон гэрлэр уулзар руу орсон бол. 2-т замын хөдөлгөөний ачаалл ихтэй бол. 3-т ямар ч тохиолдолд болохгүй. Ямар ч тохиолдолд болохгүй. Өксүр замын хашлаггүй эсрэг урсгалтай гудамжинд машина байрлуулахдаа 1-т жолооны хурдыг зүүн дарна зам руу 2-т жолооны хурдыг баруун дарна замын эсрэг тал руу 3-т зам дагуу тэгшгэн. Жолооны хурдыг баруун дарна замын эсрэг тал руу. Класс С ангиллын үнэмлэхээр ямар тээврийн хэрэгсэл жолоотхыг зөвшөрдөг вэ? 1. Нийт чин 6,000 паундаас доош 3 тэнхлэгтэй тээврийн хэрэгсэл. 2. Чин хамаарахгүй 3 тэнхлэгтэй бүх тээврийн хэрэгсэл. 3. Хоёр чиргүүлтэй тээврийн хэрэгсэл. Нийт чин 6,000 паундаас доош 3 тэнхлэгтэй тээврийн хэрэгсэл. Олон игнэтэй нэг урсгалтай замаас нэг урсгалтай зам руу зүүн эргэж орохдоо аль игнэнээс эргэж болох вэ? 1. Аль игнэнээс аюулгүй бол эргэж болно? 2. Зүүн хашлаханд хамгийн ойр игнэнээс. 3. Голын игнэнээс. Зүүн хашлаханд хамгийн ойр игнэнээс. Хэрвээ та мөргөлдсөн бол ямар тохиолдолд DMV-д бичгээр SR1 мэдэгдэх шаардлагатай бай. 1-т та өөрөө эсвэл нөгөө жолооч гэмтсэн бол. 2-т хэрвээ хэнийг нь гэмтсэн эсвэл эвдрэлт 1000-аас дээш доллар зарцуулахаар болсон бол. 3-т зөвхөн та буруутай бол. Хэрвээ хэнийг нь гэмтсэн эсвэл эвдрэлт 1000-аас дээш доллар зарцуулахаар болсон бол. Ямар үед зам халтаргаатай болох вэ? 1-т ширүүн буруутай үед 2-т дөнгөж бороо орсны дараахан 3-т хойроо үед анхны бороо орсны дараа